Идэг босго өндөр хаалганы цаана аз жаргал баяр хөөр. Өгсний даан адуу үзэж унаж босовч хаалгын хаан амаа барьж гараа хөмөвч эр хүн шир зан аав ээж хүү болоо жаргал зовлонтой нэг амьдрал гэдэг том даалайд хөл алдалгүй сэж алин ирэх охины амьдралын тал нь болж амьдрал дундах хаж явсан зүйлсээ олж ганцаардлын дунд ганцтай чин газар дохгүй ганцаардсан үед ганцаараа бадарчин үлийн үртэй өдрүүдээ шиллээ тогшиж үр цайхын заагаар үрийн туяатай хоршиж уулын завсаар дэлдээ тусах нарны туяанд уужийдсэн үед урдах зорилго нь уяанд харамсан сумайтай он цаг хугацаа харин найргүй зүлэгдэг амьдралын нухчаа зорилгынхоо хаалганы үүдэнд зогсоо зовсон ч гэсэн түлхүүрээ зогоод онгойлгох үед тусах нарны элчийг оройтойгүй байгаасай аз жаргал бэлчиг. Амьдрал гэдэг босго өндөр хаалганы цаана аз жаргал баяр хөөр. Өгсний даан адуу үзэж унаж босовч хаалгын хаан амаа барьж гараа хөмөвч эр хүн чир зан амьдрал гэдэг босго өндөр хаалганы цаана аз жаргал баяр хөөр. Өгсний даан адуу үзэж унаж босовч хаалгын хаан амаа барьж гараа хөмөвч эр хүн чир зан. Хип хоптой гэрээ хийсэн 13 жилд хийж байсан хялалцах харцан нийт хин хинээ барьж өгдөг орчлонгийн гарц хэний хямдгал бүдэрдэг би биедээ зарц гараа бариад бургу барьдаг Монголын жишиг гадаа байсан ч дотор байсан ч хүн биш ч гэх шиг амьдрал гэдэг далайд завин дээрээ тогтвол алтан аягаар сүгнэх өдрүүд олон бий. Хүслийн үзүүр дасгалааны бүдэгхэн гэрэл хүний хүүгийн зорилгын эхлэл биелэл хүслийнхээ хэмжээгээр туслахгүй ч гэсэн хүрэх хэмжээнд гараа сунгуул тэр чинь л тесэн. Хүч чанар нийжин сэтгэл хайрын энэрэл барагсад хувь хувьдаа ханаа зуцаалч хүний муу харагсад ханилж яваа нэгнийхээ хүч чанарыг зарагсад хатирч яваа морийнхоо ачаан дээрээс дарагсад. Амьдрал гэдэг босго өндөр хаалганы цаана аз жаргал баяр хөөр. Өгсний даан адуу үзэж унаж босовч хаалгын хаан амаа барьж гараа хөмөвч эр хүн чир зан амьдрал гэдэг босго өндөр хаалганы цаана аз жаргал баяр хөөр. Өгсний даан адуу үзэж унаж босовч хаалгын хаан амаа барьж гараа хөмөвч эр хүн чир зан.